жим нь анхас үгэр чулууг нь зөөлж эцэг минь өргөсийг нь түүсэн цэцэгтэй зам сүүлчийн ганц дэлхий цагийн хязгаар үе дуусгадж сүү датуулан гэрэлтэх тод зам энэ миний хов заяаны зам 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 Thank you.
олон улсын дээд мастер батлалд энэ намын дэлхийн залуучдын аврагын мөнгө медаль, Дэнчоны Азийн наадмын хүрэл медаль, Мурадын өргөжил зүмийн алтмөн хүрэл медаль, Азийн залуучдын аврагын мөнгө медаль, Монголын өвний авраг, Ясир Догугийн Гран Пригийн авраг, Димитрий Горовны Гран Пригийн мөнгө медаль, Германы Гран Пригийн мөнгө медаль, Казахи өргөжил зүмийн мөнгө медаль, Тахтын хүрэл медаль, Азийн аврагын хүрэл медаль, Сайрамын Гран Пригийн хүрэл медаль олон улсын дээд мастер батлалд энэ намын манай бодлорчин үнэхээр үйлдэлсэн маш өндөр дэмөр хийж гарч ирсэн. 22 насндаа бүмбэрч ирээд асуулж байна. Сууц дугар сүрнгийн ойн бол сүрнгийн эрдэнэр гэсэн хоёр мундаг бүх дээрээ сарж байгаа хаа. Дүүдээ баяр үргэ. Хаа дүүн бүмбэрч ирээд ансуудлаа гэдээ одоо явсан. Ирхүн гэдгийг харуултаа. Ирхүн болсон гэдгийг харуултаа. Хийсэн амдаа хүрлээ.